төсөл хамрагдах айлууд маань тодорхой хэмжээний шалгууруудтай байгаа. Одоо яг хамгийн гол 5 шалгуурыг тайлбарлах юм бол газар өмчлөлт нөөрийн нэр дээр байх гэж байгаа. Яагаад гэвэл бид тогтвор сүршилтэд 10 жил тухайн газар амьдрах өрхийг хайж байгаа учраас илүү өөрсдийнхөө эзэмшдэг газар амьдарч байгаа өрхүүдийг сонгож байгаа. Хоёрт Монгол гэрт амьдардаг тэгээд нүүрстүүлдэг айлуудыг хайж байгаа. Яагаад гэвэл төслийн гол зорилго нь болохоор нүүрстүүлэлтийг багасгах. Тийм учраас цахилгаан алаагууртай ч юм уу эсвэл үдий 100 ашигладаг өрхүүдийг биш илүү нэг 7 хоногт нэг дундаж айлын хэрэглээ 6-аас 7 шуудаа нүүрсэд шүү дээ тийм шуудаа нүүрс хэрэглэдэг өрхүүдийг хайж байгаа. Гурав дахь нь болохоор нар тусах байдал гэж байгаа. Зарим хороонуудын хувьд маань болохоор байшинтай хосолсон маягаар байдаг. Тэгээ өндөр апартментуудаас хажууд нь байдаг. Тийм учраас нөгөө нэг сүүдэг тусах одоо нарны төлөө авьяасаа тавилаа гэхэд нарны төлөв маань үйлдвэрлэх цахилгааны амар бага болчдөг. Тийм учраас өрхийн нөгөө цахилгааны төлбөр өндөр гарах эрсдэлтэй. Тийм учраас илүү нар тусдаг тийм хороонуудыг хайж байгаа. Тэгээд дараагийнх нь болохоор дахин төлөлтөнд ороогүй байх. Тэгээд тийм уулархаг биш газар байх гэсэн. Яагаад гэвэл нарны төв суулгахад газрыг өрөмдөж соолдог. Тэгэхэд одоо уулархаг шороотой чулуун газар байх бол бид суулгаж чадахгүй. Мөн дээрэс нь газар төлөлтөнд орцсон айлууд маань удахгүй одоо тэр газар чөлөөлөх шаардлагатай болно тий. Хэдийн нөгөө нэг өөрийнхөө нэр дээр байдаг ч гэсэн. Тийм учраас бид ерөнхийдөө яг газрын зураг дээрээс одоо айлуудаа тодорхойлоод тэгээ хорооноос дахин төлөвлөлтөнд ороогүй өрхүүдээ илүү сонгож өгөхийг уриалж байгаа. Дулаан хоримтлуулдаг юм дээр халаагуур тавиад өчөж байгаа. Тэгээд тэрэн дээрээ сэргийт эрчим хүчний их үүсвэр тавьчихангууд өдрийн цагаар айл болох нь дулаан хоримтлуур дээрээ сэргийт эрчим хүчийг хоримтлуулж аваад тэрүүгээрээ тухайн айл маань өдөр ингээ гараа явчлаа гэхэд дулаанаа хоримтлуулж аваад орой ингээ дулаанаа ингээд ялгаруулж байгаа нэг төрлийн дулааны батарей байна гэсэн үг. За тэгээд энэ үнийг нь болохоор одоо хүртэл болохоор айлууд маань өөрсдөө ингээ гараар удирдах байсан учраас зарим айлууд маань ингээ гарын одоо жишээл ингээ тохиргоо зөв бургийг болмаас цахилгааны төлбөр өндөр гарах юм эрсдэлтэй байдаг байсан бол одоо бид төслийн дараагийн үе шатнаас ухаалаг тоолбортой болоход айл маань өөрсдөө айл болох нөгөө нэг юм дээр олдохгүйгээр халаагаараа ингээ шууд автоматар ингээ удирдах явах юм боломжтой байхаар бид ингээ цааш хөгжүүл явж байгаа.